хэлье. Z1 нь болохоор ийм, Z2 нь ийм бол энэ илэрхийллийн утгыг олоо гэж байна. За тэгэхээр бүгд шууд орлуулаа авчи. Z1-ийг үрчгэн гэхээр 3 дээр нэмэх нь 2i, Z2 маань хасах нэг дээр нэмэх нь i-аар үрчүүллээ. Тэгээд нэмэх нь Z1-ийн хооронд болохоор 3 дээр нэмэх нь 2i, хасах нь Z2-ийн хооронд хасах нэг дээр нэмэх нь i. За тэгэхээр нэг үрчүүлэхээр энэ бол хасах 3, нэмэх нь 3i, ингээд үрчүүлэхээр хасах нь 2i, нэмэх нь 2i квадрат. Тэгээ хаалтаа задлчих. Хасахын нэмэх нэг хасах нь i. За эндээс явуулах гэсэн чинь хасах 3, энэ хоёр нэмэгдэхэд нэмэх нь i квадрат маань хасах нэг. Тэгэхээр хасах 2 болоод энэ хоёр нийлэхээр 4, тэгээ нэрийг нэмэгдэхэд i болчихно. Тэгэхээр манай бодит тоонууд маань хасах нэг, нэмэх нь 2i гээд хариу нэм гарах нэ. За 22 нь болохоор a2-тай өгсөн бол a2-ийн ялгуурыг олгож байна. Тэгэхээр a гэдэг маань логарифм нь 5 суурьтай 250, хасах нь b гэдэг маань логарифм нь 5 суурьтай 10, хасж байгаа юм чи бүгдээ хооронд нь хуваач. 250-ыг 10 хуваалаа 25. Тэгэхээр хоёулаа ижил суурьтай 2 логарифмыг хасчихвэл бүгдээ 10 байгаа 25-ыг хооронд нь хуваанаа. За тэнгуут л эндээс 5 суурьтай 25. Тэр 25 бол 5-ын квадрат. Тэр 2 зэрэг нь урагшаа үржигдээд 2-ыг үрчэн логарифм 5 суурьтай 5. За 5 суурьтай 5 маань нэг юм чинь хариу нь ингээд 2 гарах нэ. За энэ илэрхийллийн утгыг олгочдоор косинус квадрат 5 пи хуваах нь 6 шүү. Энэ юуныхаа утга юм шиг бичиж ерөнхий юм шиг тавигдчих. За тэгэхээр эн чинь юу гэсэн үг вэ гэхээр пи маань 180 градус. Тэгэхээр 5-ыг үрчэн 180 градусыг хуваах нь 6 гэсэн үг. Тэгэхээр 180 6 30 буюу энэ маань 150 градус. Тэр косинус квадрат 150 градусыг олгож байгаа гэсэн үг. Тэгэхээр бүгд косинус 150 утгаа мэдээс шууд тавьж болно. Эсвэл 150 гэдэг бол 180-аас 30 градус. Косинус 180 дээр болохоор нэр солихгүй тий. Тэгэхээр косинус 30 градус, косинус энэ хоёр мөчтөө нэмэх энд хасах. Тэгэхээр 180 градус нэгээ 180-аас өнцөг хаснаа гэхээр энэ хасах. Тэгэхээр энэ маань хасах косинус 30 утга. Тэгэхээр косинус 30 утга нь 2-ны язуудар 3 байдаг учраас косинус 150 хасах 2-ны язуудар байх нэ. 1 квадрат. Тэгэхээр 2-ын квадрат 4, язуудар 3-ын квадрат 3 гээд хариу нь 4-ний 3. За 24 болохоор энэ бүтрхайг хураагараа гэж байна. За тэгэхээр бүгдрэнд x квадратаас хан 4x нэмэх нь 3. За өртгөн болгон задлж чадчихшоо задлж болно бүлэглээл боломжгүй тэгтээ тэнцвэрж x-ний 2 олоод өртгөн болгон задлсан ч болно. За манайх болохоор энд амархан харагдаж байгаа учраас бүгдээрээ бүлэглэнэ. Тэгэхээр хасах 4x-ээ хасах x хасах 3x гэж бичээд 2x квадрат хуваар дөрөв хасах 3x болохоор хасах 1x хасах 2x гэж. Тэгээ бүгдээ 2-2 бүлэглээ. Эхний 2-оо бүлэглээд хаалтанд хичээ. Дараагийн 2-оо бүлэглэхээр энэ чи хасгаа очиж бүгдээ энд хасгаал задлжуул хаалтан дотор эсрэг нүт болоод орчихно. Хуваах нь эндээс мөн адилхан 2-2 бүлэглээд 2x квадратаас хасах 1x дараагаас хас тэмдэг гаргалаа 2x хасах 1. За хөрсөлдөөс x-ийг хаалтан саргалаа x-ээс хасах 1, 3-ыг хаалтнаас гаргаад x-ээс хасах 1. Хуваах нь эндээс бүгд x-ийг хаалтан саргачвал 2x квадратаас 2x хасах 1. Хасах нь 2x-ээс хасах 1. За хүртэл дээрээс x-ээс хасах 1-ийг хаалтан саргачвал эхнийхээс x дараасаа хасах нь 3. Хуваар дөрвөлөөр хоёулаа 2x-ээс хасах 1 юм чинь хаалтан саргалаа эхнийхээс x дараагаас хасах 1. Тэгэхээр энэ хоёр маань хураагдаад x-ээс 3-ыг хуваах нь 2x-ээс 1 гэж гарах нэ. За энэ илэрхийллийг хэлбэрчлэнэ гэж. За эндээс бүгд ингээ харсан чинь энэ илэрхийллийн хөв. За энийг бол хаалцаа залж болно. Эсвэл бүгдээрээ шүү дээ. Энэ 3 зэрэгтэй, энэ 1 зэрэгтэй юм ба шүү дээ. Энэ хоёр маань яг адилхан хоёр илэрхийлэл ууз. За энийг хаалтнаас харгач. Тэгэхээр хоёуланд нь байгаа учраас язуудар А дээр нэмэх нь язуудар Б-ийн 1 зэрэгтийг хаалтнаас харгачвал эхнийхээс нь болохоор язуудар А дээр нэмэх нь язуудар Б-ийн квадрат хасах нь 1 зэрэгт нь хаалтнаас харсан учраас язуудар 3AB. За эндээс язуудар А дээр нэмэх нь язуудар Б. За 1-ийг 7 томьёогоор
Төвшүүлчихээр язуудар А-гийн квадрат 2 нэмэх нь 2-ыг үржих нь энэ хоёрын үржвэр нэмэх нь язуудар B-гийн квадрат B. Хасах нь 3-ыг үржих нь язуудар AB. За эндээс юу гарах чинь язуудар А дээр нэмэх нь язуудар B. За энэ хоёр маань төсөөлөгчд эмэгтгээд А-гаас хасах нь 3-аас хасах 3 нэмэх нь 2 учраас энэ хоёр маш адилхан шүү дээ. Язуудар AB-г өрчүүлэх гэсэн үг. Тэгэхээр хасах 3 дээр нэмэх нь 2 гэхээр хасах 1 язуудар А үржих нь язуудар B нэмэх нь B. За тэгсэн чинь энэ маань том яваад орвол энийг квадрат энэ байна. Энийг квадрат энэ байна. 2 сүвчэр энэ байна. Тэгэхээр энэ 3 маань нийлээд язуудар А-гийн куб дээр нэмэх нь язуудар B-гийн куб бахны. Тэгэхээр манай хариу нь язуудар А-гийн куб гэдэг маань язуудар А-г 3 удаа орчуулах гэсэн үг тийм. Тэгэхээр энэ хоёрын үржим маань язуудар А-г язуудар А-гаар үржихээр А. Тэгэхээр А-г үржих нь язуудар А, язуудар B-гийн куб маань язуудар B-г үржих нь язуудар B гэд иймэр гарах нэ. За 26-ны илэрхийлэл хэлбэрчлэнэ гэж. За тэгэхээр бүгдээрээ эхний эндээс ингээд ажиглуул ингээд ижил байр өгч болно нэгдүгээрт. Хоёрдугаарт эндээс болохоор ижил байр өгөөд нэг муухай гарахаар байгаа учраас энэ хоёроо өртгөн болгон задлана. За тэхийн тулд би энд орлуулга хийж болж байна. Эсвэл бүгдээр нь язуудар x байна. Энэ дээр язуудар x-ийн куб маань хэдэг гэхээр язуудар x-ийн куб гэдэг бол язуудар x-ийг 3 удаа өржүүлнэ гэсэн үг тийм. Тэгэхээр нэг язуудар x-ийн куб гэж тавьчихлаа. Нэмэх нь язуудар y-ийн куб. Хуваах нь язуудар x дээр нэмэх нь язуудар y, хасах нь x y. За тэгээ нэг болохоор язуудар x дээр нэмэх нь язуудар y-ийг хуваах нь x-с нь y-ийн квадрат. За тэгэхээр би энд ингээд илүү хурдан бодохын тулд язуудар x-ийн a гээд язуудар y-ийн b гээд тэнгуүтлийн зүгээр x-ийн оронд юу гэх юм болоо гэхээр эндээс хоёр талын квадрат зэрэгжүүлчихвэл зүгээр x маань a квадрат, энэ болохоор y маань b квадрат. За тэгээд орлуулахаар энэ дээрх маань болохоор a-гийн куб нэмэх нь b-гийн куб. Хуваах нь а дээр нэмэх юм бэ. Хасах нь энд AB-ийн өрчвөр. Тэгээ хүртэр дээр болохоор а нэмэх нь b. Хуваар дор нь болохоор а-гийн квадратсах нь b-гийн квадрат. Энэ үнийг квадрат. За тэгвэл одоо бүгдний яах юм чинь нийлбэрийн куб нөгөө 7 томьёогоор задлаад хураавал амрагц. Тэгэхээр а куб дээр нэмэх нь b куб маань а дээр нэмэх нь b хүрчих нь а квадратаас сан ab нэмэх нь b квадрат. Хуваах нь а дээр нэмэх нь b. Хасах нь ab. За хүртэр дээр нь болохоор а дээр нэмэх нь b гэснээр а квадратс нь b квадрат бүгдээрээ а-гаас хасах нь b, а дээр нэмэх нь b гэтэл энэ үнийг квадрат. За тэгвэл энэ хоёр устдаад энэ хоёрт ингээ хураагдаад эндээс а-гийн квадратаас хасах нь ab дээр нэмэх нь b квадрат, хасах нь ab, энэ болохоор нэгийг хуваах нь а-гаас нь b-гийн квадрат. За энд яасан гэсэн чинь а-гийн квадрат энэ хоёр төсөөлөгчтэй юм. Тэгэхээр хасах 2ab нэмэх нь b-гийн квадрат. Тэгээд нэгийг хуваах нь а-гаас нь b-гийн квадрат. За ноогдор юм чинь тосборын квадрат, нэгийн квадратныг хуваар нь а-гаас нь b-гийн квадрат. За гэсэн чинь 7 томьёогоор а-гаас нь b-гийн квадрат шүү дээ. Тэгээд нэгийг хуваах нь а-гаас нь b-гийн квадрат болоод хураагдаад манай хариу 1 болж тарлаа. За 27-ны илэрхийлэл хэлбэрчлэнэ гэж. За энэ бол кубуудын ялгар, кубуудын нийлбэр байна те. Тэгэхээр эхнийхээ b кубээс 8 2-ын куб гээд b куб дээр 8 2-ын куб гэж. За энэ дээрээс 4-ийг хаалнаас харахаар b-гийн квадрат хасах нь 2b нэмэх нь 4. За энэ болохоор бүгдээрээ квадратуудын ялгар учраас b-гээс нь 2, b дээр нэмэх нь 2. За энэ дээр нь болохоор энэ маань b дээр нэмэх нь 2-ын квадрат. Хуваар дороос нь 2-ыг хаалган зарчаар b-гийн квадрат 2b нэмэх нь 4. За тэнгуут л одоо энэ бүгдээрээ энийг 7 томьёогоор задлж b-гээс нь 2-ыг өрчих нь b-гийн квадратээр нэмэх нь энэ хоёрын өрчвөр нэмэх нь 2-ын квадрат. Хуваах нь энэ маань b дээр нэмэх нь 2-ыг өрчих нь b
b-ийн квадратаас сах нь 2b нэмэх нь b. За эндээс 4-ийг үржих нь b квадратаас сах нь 2b дээр нэмэх нь 4-ийг хуваах нь. За энэ болохоор ингээ энэ хоёрын хооныг нэшгээ хураачи. Тэгэхээр энд b-ийн сах нь 2, хүртэл дээр нь 1 нь хураагдсан чинь b дээр нэмэх нь 2, 2-ыг үржих нь b квадратаар нэмэх нь 2b нэмэх нь 4. За ингээ харсан чи яасан гэж манайх энэ хоёр маань адилхан юм байна, хураагдчих юм байна. Энэ хоёр маань адилхан хураагдчих юм байна. B-ийн сах нь 2 чинь B-ийн сах нь 2-тэй, B дээр нэмэх нь 2-ын B дээр нэмэх нь 2-тэй. Тэг явж эсэнд ганцхан манайх энэ дээр нь 4, хуваар дор нь 2 үлдээд хариу нь 2 гарах нэ. За 28 энэ илэрхийллийг хэлбэрчилнэ гэж. За энд бүгдээр шууд ижил хөрөхчээ те. Өөрөлдвөл манай энэ x квадратаас сах нэг чинь x-ээс сах нэг x дээр нэмэх нэг. Тэгэхээр энд x дээр нэмэх нэгээр өглөө хуваар нь x квадрат сах нэг, хүртвэрдээ нь 2x квадрат нэмэх нь 4. За энэ мөн ижил хөрөхөөр энэ x дээр нэмэх нэгийг x энэ чинь x-ээс сах нэгээр өрчилж байгаа шүү. Энэ нь x-ээс сах нэг. За тэгэхээр хуваар нь x квадрат сах 1 квадрат, хүртвэрдээ нь үржүүлэхээр x-ийн квадрат хасах нь 2x хасах нь 1x хэрэг хасах нь 3x нэмэх нь 2. За энэ x квадрат сах 1 хүртвэрдээ нь за үржүүлэхээр энэ маань x-ийн квадрат нэмэх нь 2x нэмэх нь x гэх нь 3x нэмэх нь 2. За тэгвэл одоо эндээс бүгдийг нэг хуваар дээр орууллаа. 2x квадратыг нэмэх нь 4-өөс хасгаал задлахаар орвол энэ хасах учраас нэг хуваар дээр оруулах үедээ бүгдээ хасгаал задарна. Энэ бас магадлал. За тэгэхээр бүх тэмдгийг эсрэгээс татчих юм байна. Сүүлийнх нь мөн адилхан хасах x квадрат хасах нь 3x хасах нь 2. За эндээс юу болсон гэсэн чинь хасах 2x квадрат маань энэтэй өст чинь нэмэх 3x маань хасах 3x төст чинь тэгэхээр 4-өөс хасах нь 2 хасах нь 2 хэрэг хүртвэр дээр 0 гарч байгаа юм шүү. Тэгэхээр хуваар нь юу ч хийсэн адилхан манай хариу нь тэг гарнаа. За 29-ний энийг хэлбэрчилнэ гэж. За энийг бүгдээ x-ийг хаалгансаар харчвал x дээр нэмэх нь 2. Хуваар нь болохоор бүгдээ энийг бүлгэлж болно. Эсвэл энэ x квадрат сах нь 3x сах нь 18. Тэгтээ тэнцлээд x олчихно. Тэгэхээр манай нэгдүгээр шийдэл маань болохоор юу гарч ирэх гэсэн чинь 6. Хоёрдугаар шийдэл маань болохоор хасах 3. За энэ хоёрыг нэмэхээр энэ маань хасах 3 гарч ийн. Энэ хоёрыг үржүүлээд хасах 10. Тэгэхээр энэ маань x-ээс хасах нь 6, x-ээс хасах нь хасах 3. Тэгээ хүртвэр дээрээ x дээр нэмэх нь 3-ыг хуваах нь x. Тэгээ 2x-ийг хуваах нь 6-аас x. За тэгмүүд л одоо эндээс яасан гэсэн энэ хоёр маань хураагдаад дээр нь x дээр нэмэх нь 2, хуваар дор нь x-ээс 6. За тэгсэн чи би одоо энийг бичихтэй. Энэ x-ээс 6. Энэ маань 6-аас нь гэсэн байна. Энийг x-ээс 6 болгоё гэвэл энэ нэмэхээ хасгалаад хуваараас хасалтанд гаргаж байгаа гэсэн үг шүү дээ. Тэгэхээр x-ээс 6 болчихно. Одоо ижил хуваартай болсон учраас x-ээс 6-ны x дээр нэмэх нь 2-оос хасах нь 2 гэсэн. Тэгэхээр нэмэх нэгээс сах нь 2 гэдэг бол хасах x. Тэгээ x-ээс 6 гэдэг иймэр гарах нэ. За 30. За мөн адилхан илэрхийлэг хэлбэрчих юм байна те. Дээрээс x-ийг хаалт зарахаар x нэмэх нь 3, хуваар нь болохоор x квадратаас сах нь 4 маань 2-ын квадрат учраас x-ээс сах нь 2, x дээр нэмэх нь 2. За энэ нь болохоор x дээр нэмэх нь 2-ыг хуваах нь x. Хасах нь x дээр нэмэх нь 3-ыг хуваах нь эндээс 2-ыг хаалт заргалаа x-ээс сах нь 2. За эхлээд бүгд үржүүлтлээ нэ. Тэгсэн чинь энэ хоёр урагдчих юм байна. Энэтэй урагдчих. Тэгэхээр энэ хүртвэр дээр нь бол x дээр нэмэх нь 3, хуваар дор нь болохоор x-ээс сах нь 2. Хасах нь x дээр нэмэх нь 3-ыг хуваах нь 2-ыг үржих нь x-ээс сах нь 2. За энд 2-оор ижил хөрөхөөр 2-ыг үржих нь x-ээс сах нь 2, 2x дээр нэмэх нь 6. За одоо энд хасгаал задлахаар энэ юу болох вэ гэсэн чинь хасах x хасах нь 3. За 2x-ээс 1x гисахаар x, 6-аас 3 гисахаар 3. Хуваах нь 2-ыг үржих нь x-ээс 2 буюу иймэр гарах нэ.